Виза өгье заяа. Амар сонирн байт юм байна. Амар сонирн байна. Юм сонирн бэ? Тэр та хоёртой явж байгаа. Сонин нэг сонин. Намайг юу хүлээж байгаа бол гэж бодогдоод. Хамгийн их ачаатай нь Жими байсан. Жими очиж бодож сюрприз өрнө гэсэн. Энэ чимээс хэм гарч ирэх юм бөө. Тэ бэлдсэн юм байна. Бас боддог байсан байхгүй юу? Ингээд найзуудтайгаа аялвал яг тэгэндээ гэж боддог байсан юм. Бүгдэн нь би билүүл. Уус хамгийн том чимдантай нэстэ. Яа. Йоо. Бас олон жил нөхөрсний Эцэс тас ийм өдөр ирдэг юм байжээ. Томоожи гурван найзаагаа үзэж гин үү? Утахгүй дөрүлээ Явна. охиныг аваад тавуулаа хамт явна. Хүнийг яаж таних вэ гэхээр аялж. Цаашдаа ер нь нөхөрлөх нь үгүй юу гэдгийг л одоо үзье те. Үзье те. Үзье. Харъя, харъя, харъя. Яг гоо монголоор хөтөр нутгаар бол та хоёроо зөндөө явсан. Болохоор байсан. Ус гараад яах нь бас хил давхад өөр хүн байх юм. Хамгийн ихний аялал маань Тэнгэр Тэнгэр Travel-ээс Тэнгэр Travel-ээр Хайнан арал руу явхаар болсон байгаа. Газрын диваажийн Хайнан. Манай тань гоо сонирхолтой влог хүргэхийг гоё хичээнэ гэж бодож байна. Угаасаа сонирхолтой болгох уу? Бодоод үзэлтэй бид гурав гадаад руу хамтдаа явж гин гээл бод. Эндээс юу сонирхолтой зүйл нэг ширхэгч Хана байх. бод бидний тэрэлж явсан влог, хөвсгөл явсан влог. Тэгээ ямар гоё. Ямар Түгэл явсан влог ямар гоё сонирхолтой байдаг билээ. Тэгэхээр бүр гартаа хил давж ийн гээл бод. Бид гурав юу хийж ч маа. Та нарын төлөө хил даваад байна ба. Үгүй нэрэ влогийг төлөө л одоо энэ аялалд явчих. За за за. За за. Онгоцондоо Шууд. суугаад. Саанягийн онгоцны бодол дээр уулзцгаая. За сайн байцгаана уу? За ямар нэртэй бодол юм бол? Holiday Inn. Дэлхийн сүлжээ. Ер нь бол яг хаа бид тэд чинь болон Монгол улстай бол хамгийн их одоо орон нутгийн бодол хийсэн охид бол шалгарсан байгаа. Одоо бол хамгийн анхны олон улсын бодол руугаа хамтдаа орох гэж байна. Одоо энэ бодлыг дуусгана. Тэр одоо энд амар тийм далаа сонсогдоод байна. Тэгсэн би ажил Ортгүй нэг юм. За ийшээ ингээд үлгүүрний хэсэг байна. Би галтгой хэсэг нэ. Хоёр орт, хоёр том ортой юм байна бүр. Энэ нь хоёр нь удаад энэ дээр нь Нэг нь унтах юм байна. Би нэгэн дээр нь унтчих уу. тэгээд Баярлалаа. нэг нэгээр унтахаа. За тэг нэг яац юм. Гэхдээ зүгээр яг таас нэг ганцаараа Хамтдаа унтчихаар яаж вэ? хамт унтна. Өнөөдөр хоёулаа Найзууд үйж ийж. хоёулаа унтъя. Өндөрлөг ганцаар унтлаа тэг яхаас. Найзаа. За ийш болгоч юм. А энэ оо Уулагийнх нь оройдоо оройдоо жоох юм ярьж мөрөл. За одоо бүгдээрээ балкон руу гарцгаая. Амар гоё юм чи. Харин тийм. Гэтэ яг нэг цаг агаарын хувьд дулаан 8 гоё юм тий. Гэтэ энэ маргааш өдөр Нэг 29 градус хүртэл халахад бас нэлээ явуулгаа. яа. Гайна. За нэг төвхөн хүү дээ. Тэгээ да. Тагаа аялж. Хэл. Энэ хоёртой хамт энэ тавтан дээр зогсож ийн гэж бодохоор. Бид гурав аялж. Ноо. Бүгд босцгоо. Үргэ, үргэ. За. Одоо сайхан амраад өглөөнийхөө өглөө буудлынхаа хоолыг шалгана. 7-оос 11 цагийн хооронд өглөөний хоол. 10 гэл орё. Угаасаа 10 л хийж ирэх бах дөө. За. Сайхан амраарай. Яа, за эхний өглөө. Яа, жижигээ тэнд ганцаараа гэгэрлэг болохгүй. За, ундралын дөнгөс хэрж байна. Йоо ёо. Амар унтсан. Амар хэлээ те. За нааш нэг хардаа. За нэг харчихаа. Хайнааны эхний өглөөг Миний найз гадаанаас ухтахаар шийдсэн байна. Оо. Бутики бутики. Санангийн гайхаал. Ингээд Ханд. чааг ингээ харсан чинь. Аа, Шууд зэрэг нүрээ гоогүй тийш гараад ирлээ. гоё яригдсан би тий. Одоо өглөөний цайндаа орохгүй. Тэгээ буудлынхаа хоолыг шалгая да. Амар гоё юм да. Кофе уурал тий. Чист үзэсгэлэнтэй харагдчих шít. Жохон янз бүрийн юм хийгээд тэгтээ. Юу ч хамаагүй. Үу, үзэсгэлэн үзэсгэлэн үзэсгэлэн. Үзэсгэлэн. Чиний үзэсгэлэн. За явцгаах уу? Oh my god. За явцгаая. Тэг шүү. Харин энд өвлөн нь олдог болсон. Тэгээ энэ бас ийм л өвлөн байлаа. Энэ өвлөний цаа. Өглөөний кофе гүйцэх юм юу ах те? Та нар манай буудлыг гадна талаас нь харах уу? Аа, буудал ингэж харагдчихсан юм чинь. Аа, тэр нөө юу яа? Ингээ бадамл явахаа цэцгнүүд үү? Сая эцэг гэсэн үү? Цэцгнүүд үү? Цэцгнүүд үү? Эцэг гэж сонсдог. Хүүхдийн би энэ дээр суу юмдарлаа. Аль? Гэл би урагшаа шууд ус руу орох юм штэ. Аваа юу. Харахгүй юм наадах. Би камер хаяа та хоёрыг дүрсийг хараа явж байгаа юм чи. Энэ дэр гайгүй чихгүй юм шиг байна уу? Гэхдээ ер нь гайгүй юм шүү. А энэ доороос хийтэй юм байна те. Доороос хий гардаг юм. По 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 пор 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 гэд. Буцалдаг. Яа ирээд 24 цаг болов уу? Мөнгө алдчихсан. Төрөвч алдчихлаа. Хараа та. Яг тэр чинь байсан юм те. Байсан би түрүүчэндээ авч хийгэнгүүтлээ картаас аваа хийцэн байхгүй юу? Чи зүгээр буудлын өрөөнд үлдээсэн юм шүү. Яг авч гарсан юм уу те? Чадахгүй байна. Чи авсан юм уу? Юу гэж? Би хаана хийгээ? Чи зөв. Хурдан. Усны жоох уу? За гарчээ 30 минут ч болоогүй за. Энийг цагааныг үзээд гараа өргөж татсан хажуугаар хүн дэрсэн юм. Яаж мэдх юм бэ? Яаж мэдх юм? Анзаарахтай юм чи л та. Одоо Далайн харагдаж байна. Ее. Ээжийнхаа гараас битгий. Чи заяа. Тэр гайхаад байна. Хулгайлт юм уу та нар? Бэжи. Яа. Аа, нэг хардаа. Тэр пингэрээ юм ээ. Тийм байна тий. Тэр жижиг тэрийг хардаа ам нь хөдөлж байна. Энийг аваад тэр хүнд нь хийхээ. Oh my god, энэ авах юм уу? Аа. Йоо, ямар шижиг юм бэ? 398 198 үнэтэй шүү. Хангахтай байх та. Амар өндөр жижиг. Яаж хийх юм болоо? Йоо, энийг хардаа. 88 он хямдхан юм ах уу? Гэтэ энийг яаж өгдөө шарж өгөх юм уу? Шараал хуурал өгш. Авч явах нь авч явах нь эмчнээ шаруулж идэх юм. Гараад ирсэн шүү дээ. Тэр гараад ирсэн. Тэр сая өөрөө гараад ирсэн. Хоёрыг гараад ирсэн. Аа, тэр сармаж байгаа нэртэй. Би ч гэсэн саяныхаас л айж гин үү. Харагдсан л амар болохоос шамттай. Үгүй би ста далайн бүтээгдэхүүн үнэхээр дургу. Хоол маань ирсэн. Ее. За одоо шууд оноо өглөө. Хэдэн оноо вэ? Нам 9.5. Хэдэн оноо вэ? 9 оноо. 9 оноо. Та нар сая амар гоё гэдэг байсан. Яга 10 оноо өгөхгүй байгаа юм бэ? Эсвэл нэрээ гоё штэ. Сайн авч байгаа байхгүй. Хангахгүй гоё. Ханга. Айна. Хэд вэ? Хэд вэ? 아이고! Азар энэ газар манай буудлаас их ойрхон байна те. Яг дараа дараагийн өдрүүдтэй бас орж ирэл тажгүй юм байна. Гэтэ үгсэн өөр өөр хоолны газар туршуулах гоё их те. Клипэн тоглож байгаа юм шиг одоо. Зүгээр алхах ингэ чигээрээ. Би амар гоё бичээ. Үу бэж. За гүү гүү. Гэл бүлэг явахгүй. Оо тэт. Яа, nice харагдчих. Чимээ хөлөө. Ямар гүн юм бэ? Ямар амар гүн юм бэ? Би ч хүчтэй л. Юу болчихсон? Girls. Түр Яг ардаас хийгээрэй да. За. Ингээд гүүгээд үзэх юм. Амьдралтаа за 1 2 3 и. Үхлээ штэ. За за унахгүй дэн шиг. И. Гомешар. Чуу шиг санагдаад. Йой. Яй гэдэг юм. Жимээ ч юу. Йой. За. Сая манай буудлын доотлын дэлгүүр ийм нөгөө нэг алдарт тренд болоод байгаа зарим гэсэн бөөн баяр. 20 яа. Оо нөгөө. Оо тэгтээ ямар гоё үзэсгэлэнтэй юм бэ? Нэр ямар Дэжи хүн онгойлгож чадаагүй л юм. Үнэртэй шиг байна. яг үнэрт чинь тий. Хүү юм бэ тэгтээ хэлбэр мэлбэр. Хүү юм бэ тэгтээ хэлбэр мэлбэр. Бэвтэ энэ гаднахын ийм хатуу тутсан. Нэг гоё гэсэн. Оргин биш болов. 20 яа шүү. Сонноос жижиг төрөвч хаяагүй лээ. Зүгүндээ хэлсэн. Угаасаа л Авч Байгаагүй. гараагүй. Угаасаа л миний зөвч угаасаа байга. анхнаасаа зүгүнд нь ямар ч төрөвч байгаагүй. Одоо бид гурав гарч бассейн орно. Хай. Яах гээд байгаа юм бэ? Амар тавьж байгаа юм. Бид гурав яг одоо бассейнд байна. Манай жарахаа. Хоёр зүгээр хөвж хөвөөд алхаж Та хоёрын фитнес хийж байгаа. Гараа дээшээ. Гараа таашаа. Энэ болонгууд зүгээр гоё л. Одоо тари. Одоо жихнээс бод би л ингээ үздэг. 1 2 3. Одоо оо нөгөө Одоо таамаа. За 1 2 3. Одоо одоо бэлэг чинь нэг хөдөө. Яй. Баруун тал руугаа авлаа. Нөгөө тал руугаа авлаа. Ямар муу алгатаж үзэх үү? За, алга. 1 2 3. Амар. Юу шар амар. Энэ яг нөө. Өдөрлийн бөмбөг алгатаж байгаа шиг үзэж байна те. За, хуцаа ингэж тагсан. Доор хөсгөө. Явбал зүгээр гэсэн үг. Тэгээд энэ чинь нөгөө нэг хайнаачиг урдчлын Өчигдөр яг явах гэж ирсэн шүү дээ шээ. Цэргүүд байдаг гэж. Цэргийн ангууд ихтэй. Тийм учраас энэ цэргийн иймэрхүү асуудал юу газрууд руу ерөөсөө нөгөө нэг орчих болохгүй. Одоо мал 29 30 Одоо өнөөдөр манай хөтөлбөрийн хамгийн эхний хөтөлбөртэй аялал явагдаж байгаа. Одоо явагдаж байгаа. Тэгээд бид нар яг Тэнгэр Travel-ээр одоо энэ Хайнанд ирсэн бүх одоо амрагчид, аялагчид өнөөдөр бөөндө хамтдаа явах гэж байна. Бороо орсон ч гэсэн ер нь нэг тэр өдөржин үргэлжлээд байдаг. Одоо би тэд Дадонхай гээд тийм болсон тий. Дадонхай гээд арал дээр очих гэж байгаа. Тэгээ тэнд усан бомб байгаа. Тэн дээрээс усан онгоцонд суугаад тэгээд нэг юм таван ширхэг барилга байдаг аахгүй амар алтартай. Тэр барилгыг тойрж усан онгоцоор аялаад, усан дээр тоглоод явна. Жимигийн Тэнгэр Travel-ээр Хайнанд ирж байгаа хоёр дахь аялал нь. Бэжи. Тэнгэр Travel-ийн хамт олон маань 1 сарын 29-ноос 2 сарын 8 хүртэлх аяллуудаа онцгой хямдрал зарласан байгаа юм. Найз нөхөд гэр бүлээрээ аялахыг хүсэж байгаа бол яг одоо харагдаж байгаа дугаарууд руу залгаад гоё дэлгэрэнгүй мэдээлэлтэй аваад хамтдаа аялаарай. За ингээд хамтдаа vlog үзцгээе. Хай. Одоо би тэгээд cruise-н дээр суудсан. Тэгээд юу яриад байгаа юм уу? Тэ. Хоёр өөртөө тоохгүй шүү дээ. Гэхдээ тэнд бас нэг юм хум хараад аа. Яг уу амар их энэ дээр тоглолмоор байгаа ч гэсэн ер нь жоохон уснаас айгаад байгаа болохоор Тэр Пикачуг л харч л та. Тэр Пикачун дээр суунгууд нөө ингээд хөвн штэ. Одоо ингээд тэнгуут нөө нэг юм хөнхөө учраас ингээд дээшээ доошоо ингээд усан дээрээ байнга ийм тэнгуут ингээд ус үсрээд би болохоор тэр нөө нэг серфинг шиг ингээд арталтаа ингээд барьж явдаг. Тэрэн дээр нь явж утсан аахгүй юу. Тэрээс амар гоё байсан. Тэгтэл бас жоохон амар л байсан. Тийм шүү дээ. Тэр нэг унвал яах юм? Тэгээ ундаг л юм бэлээ л дээ. Чи унаад яасан юм? Аа үгүй би унаагүй. Тэгтээ өөр хүн унж байгааг бол харсан. Тэгэл усандаа үлддэг юм бэлээ. Яг ёо. Тэгэл мотор цэвэ зогсоогоол очиод нөгөөтгөө аваад Тэр гулсуур дээр өн сумар байгаа байхгүй юу? Чи гулсаад ус руу орно гэж шүү дээ. орно штэ. Чадах юм уу? Би гулсаад ус руу ордог гэж шүү дээ. Тэр хүмүүс одоо шүүцгэлж шүү дээ. Өө би тэгэл жив шүү дээ. Хамгаалалтай штэ. Үнэ би хамгаалалтай байсан чи. Амар юм шүү дээ. Би зүгээр шивэн нугасаа. Хамгаал зүгээр. Өөх. Хиний ч онгоц юм? Хиний ч cruise юм? Оо миний харагдахгүй байна уу миний юм шиг? Миний Би ч угаасаа онгоц монгол юу Йоо. вэ онгоц. Би ч бас нэг тийм усны хүн биш ээ. миний онгоц би нэг тэртээ 2019 онд нэг кино хийгээ тэндээсээ нэг хэдэн төгрөг олоод тэгээд Газар авсан юм байна. тэгээд тэндээсээ нэг хэдэн төгрөг олоод бид нар хувь хувьдаа нэг тэрбум төгрөг олсон. Тэгээ би Хүрээ, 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 хүрээ. Энд амар акул байна. Акул. Царийг нь хардаа. Ийм амар шүттэй. Оо. Тэгсэн чинь энэ акулнаас гойз ийм зөндөө олон төрлийн тос гард юм байна. За хүү явъя. Групп явчлаа. Яна хоцорлоо. Тэр нь болохоор арьсан, илгэн, гэснээс сэлүүрэн, нөгөөс нь байдаг гэж байгаа. Ер нь гэхдээ заавал мэдэх ёстой зүйлсийн нэг л юм байна л да. Нөө нэг улс олгонд одоо нөө нэг ийм өөрсдийн гэсэн одоо ингээд нэг очиж үзэх ёстой заавал нэг газрууд байдаг да. Манад одоо говь мэв. Ноо манахаас ноолоор авах ёстой. Эндээс яг акулийн тосыг бол авах ёстой. Тэрийг хайж байгаа одоо. Одоо олчлоо. Хайж шүү дээ. Хайж ч үгүй. Хайх байж байгаарай. Хайш. Загсны тас авах юм уу чи тэ? Загсны энэ акулын тас. Бид гурав жоохон мөнгө муутай ирсэн. Чи би чамаас асууж шүү дээ. Бид гурав гэд хамгаалт нь. Та хоёр мөнгө байгаа юм уу? Байгаа. Аав ээж авчих гэсэн мөнгө Байгаа. байгаа уу чи? Байгаа байгаа. Хаатлих нь би. Аа, харч авсан байна. Энэ Хаяа уумар бол ууж байгаарэ. Энэ квет хоолны гардаг таалагдчихэв. Юу нь таалагдчихэ? Тэгээд хоолнууд надад Ан жимикс болохоор. Тийм. Би нэг хоол хоолнд амар дуртай байхгүй юу? Мэдэн штэ. Тийм болохоор яг энэ Яг ч хот хоттой. Нэ нана шардаг гэж байгаа. нэ дайрмаг, пив, жимс одоо тэр ингээд яг юм гаргүй. Тийм болохоор Хөтөлбөртэй өдөр байсан болохоор өдөр оройн хоолыг Тэнгэр Travel-ээс одоо гаргасан байгаа. Тэгээд энэ хоолны газар үнэхээр таалагдсан. Мах шараад хажуу талаас нь hot pot тэгээд бүх амттан уух зүйл нь тэгээд хязгааргүй үнэгүй байсан. Намайг одоо бэл гэж байгаа. Одоо дээр нь гоё юм нэмээ. Ийм л ээжсэн ш. гэж бодоод гадаа байгаа. Тэгээд рөөслө чи яага уцаах байгаа. Би ийм дотор бичлэг хийж штэ. Үдээд юм уу ашиг. Шууд цаашаа гарыг үүдтэй. Байдаг гэдэг чи юу? Баярлалаа штэ. Йой. За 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 олчлоо. Би сая тоглоод энийг бодсон даа. Нэг хоёр тасаад Жими олонгоо. Жими олонгоо энийг бодсон. Жижигэд ийш одоо юм зараагүй. Тэгээд Жими авч өгөхгүй тах шүү. 真的男士给我来点尖叫声！正好也到了吗？晚了一步，慢了一步。你要剧透是不是？OK OK，来来来。 Одоо шөнийн хэд болж байгаа юм? Нэг өнгөрч. 1:10. Аа бид хэдийг нэг таксины ах ингээд ийм бар мар шиг газар очие гэсэн чинь нэг газар аваачсан. Тэр нь энэ эхлээд энэ энэ дээшээ уу гэдэг юм. Тэгээ дараа нь бид хэд гараад тэр улаан руу Seven room. Тэгэхээр аваачсан гайм. Монголоор бол хүүхдийн зуул юм байна. Хайнанда. Хайнаны ганц хэцүү юм нь хүн болгон хүссэн газар тамхи юм байна. Одоо яг ингээд Бид гураас амар тийм хүн ирчихэж байгаа. Тийм биш тий. Аха хажууд яг нөгөө бүтүү тамхи байгаа. Тэгээ одоо ч гэсэн яг харъя. үгүй бас өөр газар шоуд хийх юм байна. Тэгээ гоё илаа гэдэг гоё илаа хятад дуун дээр хүртэл бид гурав амар бүжиглээ. Тэр хятад Ай ай таашаа таашаа. Гэтэ хятад дуун амар тэмтэй. Амар ритмтэй. Гэтэ үнэхээр ийшээ яг дахиж орж ирээд яг энэ эдийн тоглоод байгаа тэр тоглоомыг энэ дахиж тоглохыг амар хүсэж байна. Яг одоо хайнанд байгаа энэ залуусын тоглож байгаа тоглоом нь амар тийм сонирхолтой. Тийм одоо юу гэх чинь амар ууж идэх гэсэн тийм зүйл биш зүгээр л амар тийм бөөндөө амар тоглож орж ирдэг. Ингэж тийм ууж байгаа нь амар тийм гоё санагдлаа. Бид гурыг анх нөгөө орж ирэхэд тэр нөгөө зөөх залуу та гурав тоглох уу? Ядаж нэг нь Группээрээ тоглох уу, нэг нь тоглох уу, моглох уу гэдэг амар асуу. Тэгээ бид гурав эхэндээ ойлгохгүй чи яг буруу орчуулагдаад байна. Гэсэн үнэхээр тоглож Тоглох юм байна. Яг тоглох газар нь ороод ирчих. Тэгээ гараад байсан чи амар дулаах юм. Дотор амар хүтэн байсан сайн. Одоо би ч гэсэн таксигаа бариад тарина. Маргааш дахиад Өөр хөтөлбөртэй. Бай. Их чин дараа нь ирж авъя за. Миний wife надад болно.